Өнөөдөр 11-р сарын 1-ний өдөр үндэсний өг өдөр. Тэгэхээр нэг нэгэндээ хайр, инрэл, урам зориг, сэтгэлийн дэмжих зорилготойгоор үндэсний өг өдрийг 11-р жилдээ тэмдэглэн өнгөрүүлж байна. Бид энэ өдөртөө холбогдуулаад үндэсний өг өдрийн санаачлагч улсын хурлын гишүүн Баяр Сайхныг студид аваад байна. Оройн мэнд төргийлдэнд. Оройн мэнд төргийн өг өдрийн баярын мэнд төргий. Үндэсний өг өдрийн хувьд бол жил болгон тодорхой сэдвийн хүрээнд бас олон нийт урайлаг гаргаж тэмдэглэдэг уламжлалтай л да. Тэгэхээр энэ жилийн урайлаг мөн одоо нийгэмд өг гэсэн одоо санаач юм юу байгаа вэ? За энэ жил өг өдрийнхэн маань ярилцж байгаад гэрэл бай гэдэг уриатаа тэмдэглэж байгаа. Тэгэхээр гэрэл бай гэдэг нь бол ямар нэгэн одоо өөрийнхөө ажиллаж байгаа салбар амьдарч байгаа энэ одоо орчиндөө гэрэл болж байгаа хүмүүст урам зориг өгч байгаа үлгэр жишээ үзүүлж байгаа ийм олон сайхан хүмүүс байгаа. А өнөөдөр нийгэмд маш их одоо бие бинийгээ шүүмжилдэг болсон, одоо хараар буддаг болсон. Монголын нийгэмд бараг болж байгаа зүйл байхгүй юм шиг, сайн хүн байхгүй юм шиг болтлоо энэ ялангуяа сошиал ертөнцид ингэж одоо харилцааны одоо соёл бол нэлээд дооцогтой хүрсэн гэж бид нар харсан учраас бусдыг одоо хэлэхээсээ илүү өөрийгөө хүн бүр дор бүртээ гэрэл бай гэж одоо илүү өөрөөсөө эхлэе гэсэн ийм одоо утгатай энэ уриалгыг хэлхийг зорьсон. А тэгвэл гэрэл бай гэхдээ бид нар нэг нэг зан чанарыг онцолж байгаа юм. А ер нь бол бид нар ёс зүй маш их ярьж байгаа боловч зан чанар гэдэг юм ерөөс огт ярихгүй байна. Тийм учраас сайн зан чанартай иргэн байх хэрэгтэй юм. Сайн зан чанартай хүн байх хэрэгтэй юм. Ялангуяа хүнийг дурсахдаа, хүнийг ярихдаа хүн үргэлж зан чанар ярьдаг. Тэхээс үүш тэр хүн одоо тийм баян юм уу? Эсвэл тэр хүн тийм нэр алдартай гэж бол дурсагддаггүй. Хүн ямар зан чанартай, ямар хүн байсан нь энэ хорвоо дэлхийд хүмүүс дурсагддаг. Тийм учраас ямар зан чанар чинь таны гэрэл байлгадаг юм бэ гэдгийг 11 салбарын бас салбартаа нөлөө бүхий инфлюенсер гэж ярддаг тийм ээ нөлөө бүхий магадгүй зарим нь олны танил биш ч байж болно. Ийм одоо 11 залуучуудыг бид нар сонгож аваад өнөөдөр ингээд ихтгэл тавиулсан байгаа. Өмнөх жилүүдийн үндэсний өг өдрөр бол одоо жишээлбэл нүдээ нэ эерэг болгох ч гэдэг юм уу ингээд олон нийтийг хамарсан бас тодорхой хэмжээгээр урт удаан хугацаанд ингээд үргэлжилсэн юм төсөлүүд аянууд явж исэн л та тэр гэрэл бай төсөл өнөөдөр бол ингээд сонгогдсон 11 хүн маань ихтгэлээ тавьчлаа. Ер нь хэдийн хугацаанд үргэлжлэхин цаашд яг энэ одоо аяныхаа үрэнд ямар ажлууд хийгдэх юм. Өнгөрсөн 10 жилийн хугацаанд бид нийгмээ уриалсан. А дараа дараагийн он жилүүдэд бид нар юу хүсч мөрөөдөж ийн гэхэлэр маш том сам болохыг хүсэж байгаа. Тэгэхээр гэрэл бай гэдэг энэ үрээ бол нэг жилийн хугацаанд явна. За энэ хооронд бид нарт одоо таалагдсан төсөл тийм ээ. А эсвэл таалагдсан одоо тэр хүүхэд залуучууд нийгэмд өөрийгөө гэрэл байлгах нөлөөлж байгаа тэр нөлөөлөгчдийг бид нар тодорхой хэмжээгээр санхүүжүүлээд тэднээр бас цааш нь тэм том нөлөөллийн ажлуудыг хийлгэх юм хүсэл мөрөөдөлтэй. Өг хөдөр сам маань дөнгөж одоо эхэлж байгаа учраас одоохондоо баг төсөвтэй байгаа ч гэсэн бид нарт маш сайхан мэдээ байгаа. Тэгээ тэр мэдээгээ одоо бас өнөөдөр хуваалцсан зарим хүмүүс сонссон бах. Дэлхийг донслож байгаа хүү хамтлаг байгаа. Чингис хааны одонд хүү хамтлаг маань энэ дэлхийд алдартай Металлика хамтлагийн одоо 40 жилийнхаа ойд зориулж гаргасан дөрвөн диск бүхий 53 дуутай Металлика лист гэдэг одоо энэ пянзанд хүү хамтлаг маань нэг дуугийн дуулсан байгаа. Тэгээд энэ альбом нь дэлхийн рок хөгжмийн одоо маш олон алдартай хамтлагууд орсон байж байгаа. Тэгэхээр All With My Hands Foundation санд энэ одоо пянзны 50% орлого нь ороод 50% нь одоо хүү хамтлагаар дамжуулаад Монголын төрийн бас байгууллага буюу үндэсний өгөх өдөр хөдөлгөөн өгөх өдөр санд ингэж орохоор болсон ийм сайхан мэдээтэй байгаа. Тэгэхээр цаашдаа бид хүмүүлгийн олон олон үйлсийг санхүүжүүлэх, энэ үйлсийг дэлгэрүүлэхийн тулд олон олон залууст урам өгөх тэр төсөл санхүүжүүлдэг. Тэр залуусаараа хүмүүсээр иргэдээр байгуулгаар дамжуулж энэ хүмүүлгийн үйлсийг хийх ийм зорилготой байгаа. За өгөх өдөр сангийн үед бол ингээд үйл ажиллагаа эхэлчихэж байгаа юм байна. За бүр одоо дэлхийн томоохон одоо хамтлаг уран бүтээлчдийн тэр пянзны 50% нь бол ингээд танаа санд цугларх нь шүү дээ. Тэгэхээр ер нь одоо сангийн үйл ажиллагаа хэрхэн яаж явах юм? За жишээлбэл одоо тусламж дэмжлэх хэрэгтэй байгаа ч гэдэг юм уу? Энэ хүмүүсээ ер нь хэрхэн яаж олох юм? Иргэдийн үед бас ингээд та бүхэнд хандах юм боломжийг ер нь нээлттэй байдлаар шийдэх юм уу? Ер нь бол дэлхийд маш том том сангууд үйл ажиллагаа бол явуулдаг.
За манад одоо чихэл манай зөрг сан гэд те оюутан залуучуудын боловсролыг дэмжсэн сайхан сан байдаг. А өг хөдөр сангийн гол одоо зорилго нь бол илүү сайн сайхны хүмүүнлэгийн үлсийг дэлгэрүүлэх тал дээр бол зарцуулагдана гэж харж байгаа. Мэдээж нийгмийн асуудал, эрүүл мэнд, боловсрол бид нэр томорч чадвал тийм ээ. Төрөөс энэ тэмдэглэлт өдөр шүү гэж зарлаагүй ч гэсэн 11 жилийн хугацаанд өг хөдөр хөдөлгөөн маань инерцээрээ өөрийнхөө одоо нэр хүнд өөрийнхөө сайхан үлсээр ингээд олон хүнд хүрч байгаа. Үндсэнд даяараа тэмдэглэдэг биш ч гэсэн өдрөөс өдөрт жилээс жилд үндэсний өг хөдөрт нэгддэг хэсэг бүлгээрээ Facebook группээрээ анги хамт олноороо байгуулгаараа өг хүлсэд нэгдэж байгаа хүмүүсийн тоо сүүлийн 10 жилд бол одоо ихсэхэд энэ өг хөдөр хөдөлгөөний маань бас нөлөөлөл байгаа гэж бид нар харж байгаа. А өнөөдөр ч гэсэн өг хөдрийг тэнд бид нар ингээд тэмдэглэжлээ шүү. Бид нар нэг найздаа хөргөгч аваад өгчлөө шүү. А бид нар бас энэ хүүхдийн тогломын талбайг будаад өгчлөө. Бид нар энд мод тарьлаа гэх мэт ингээд жижиг жижиг хүмүүнлэгийн үйлсүүд энэ өг хөдөр ингээд угаасаа явдаг болчихсон. Тэгэхээр заавал одоо нэг урайлахад сонсоод нэг хүмүүсийн одоо ажилд гар би оролцохоос илүүтэйгээр яг дор бүрнээ бидний урайлгыг дагаж ойр орчныхоо хүмүүсийг баярлуулах хин нэгэн туслах урам өгөх энэ ажлыг хийх нь л өг хөдрийн яг гол зорилго. За тань маш их баярлалаа. Сая үр дүндээ хөтөлбөр та бүхэн зочны ярилцлагын болонга хүргэлээ хөтөлбөр үргэлжилж байна.